Жирэмсэн эсхийг шалгах эртний гаж аргууд. Техник технологи хөгжсөн орчин үед эмэгтэйчүүд жирэмсэн эсхийг хялбархан тодорхойлох олон аргууд бий болсон. Ердөө л эмийн сан ороод жирэмснийг шалгах тест худалдаж авахд л хангалттай. 1978 оноос эхлэн тест ашиглаж байсан ч тухайн үед үр дүнг нь мэдхийн тулд 2 цаг шаардлагатаас гадна 20% л баталгаатай хариу гардаг байжээ. Харин бүдүүлэг эртний эртний үед эмэгтэйчүүд бие давхар болсноо мэдхэд үнэхээр төвөгтэй хэцүү байсан аж. Түүнчлэн бие давхар гэдгээ эрт мэдээгүй улмаас хэвлийдэх, ураг бүтэх, тухайн эмэгтэй амь насаа хүртэл алдах өндөр эрсдэлтэй байсан гэдэг. Мэдээж хэрэг эдгээр аргууд нь амь нас эрүүл мэндэд хохирол учруулж байсан байх. Ингээд эмэгтэйчүүдийг жирэмсэн эсхийг мэдхийн тулд ашигладаг байсан эртний хачирхалтай аргуудын талаар хамтдаа сонирхцгоё. Улаан буудай 10 арга. Хамгийн анхны бие давхар болсон эсхийг шалгах тест манай эртний өмнөх 1350-ад оны эртний Египтэд үүссэн гэж хэлэхэд болно. Жирэмсэн эсгээ шалгах гэж байгаа бүсгүйчүүд 10 үр эсвэл улаан буудайн соёолч дээр хэдэн өдрийн турш шээх ёстой. Хэрвээ нахайлж ургасан бол тэр эмэгтэй жирэмсэн. Ингэхдээ улаан буудай ургаж байвал охин, 10 ургаж байвал хүү төрнө гэж үздэг. Харин аль нь нахайлж ургаагүй бол тэр эмэгтэйг жирэмсэн биш хэмээн дүгнэдэг байжээ. Хамгийн сонирхолтой нь 1963 онд судлаачид үүнийг судалж туршилт хийж үзэхэд энэхүү тест үнэхээр үр дүнтэй байсан гэдэг. Жирэмсэн эмэгтэйн шээсэнд агуулгадах бодис үнэхээр л буудайг ургуулж байв. Бие давхар бүсгүйчүүдийг шээсэн улаан буудай 10 соёолч 70% нь ургаж байсан бөгөөд жирэмсэн биш эмэгтэйчүүд болон эрэгтэй хүний шээсэн улаан буудай 10 огт ургахгүй байжээ. Сонгоноор шалгах сорил. Эртний грекчүүд эмэгтэй хүнийг бие давхар болсон эсхийг мэдхийн тулд сонгон ашигладаг байжээ. Ингэхдээ жирэмсэн эсгээр шалгахыг хүссэн эмэгтэй унтахаасаа өмнө сонгон эсвэл ямар нэгэн хурц үнэртэй хүнсний ногоог өтрээндээ хийгээд хондог байна. Маргааш өглөөс ирэхэд тухайн бүсгүйн амьсгалаас буюу амнаас өтрээндээ хийсэн ногооных нь үнэр үнэртэж байвал түүнийг жирэмсэн биш хэмээн үздэг байжээ. Учир нь жирэмсэн биш эмэгтэйн умай сул нээлттэй байгаа бол хийсэн сонгоны үнэр саваар дамжин аманд нэвтрэнэ гэсэн санаан дээр үндэслэсэн байна. Шар айрагны арга. Эртний Египтийн жирэмснийг тодорхойлох бас нэгэн сонирхолтой арга бол их хэмжээний шар айргийг хаалттай өрөөний шалаар асгаж үнэрийг нь өрөөнд шингэнэ. Дараа нь тухайн эмэгтэйг өрөөнд дотор оруулдаг байжээ. Хэрвээ тухайн эмэгтэй давхар биетэй бол тэрхүү шар айрагны ихэнх үнэрт бөөлжсөн цутгаж дотор нь мухаа оргино. Сул хүчтэй огж байгаагаас нь хамаарч бүсгүйн жирэмсэн эсхийг тодорхойлдог байв. Харин тэдгээр шинжүүдээс илэрхгүй бол жирэмсэн биш хэмээн үздэг байв. Хаалганы төвчийг ашиглаж шалгах. 15 дугаар зууны сүүл үеийн анагаах ухаанд бүсгүйчүүдийг жирэмсэн эсхийг мэдхийн тулд ямар нэгэн савнд шээсэн дээр нь хаалганы төмөр цоожийг эсвэл түлхүүрийг хийдэг байжээ. Ийхүү цоожоо 3-4 цаг орчим байлгасныхаа дараа шээсийг асах нь цоожоо хатаагаад түүнд ямар нэгэн өөрчлөлт орсон эсхийг хардаг байна. Жирэмсэн эмэгтэй шээс ердийн шээсийг бодвол илүү хүчтэй учир цоожийг загалтуулан өнгийг нь хувиргадаг аж. Үн савны ёроолд түлхүүр эсвэл цоочны мөр үлдээсэн эсхийг шалгана. Хэрвээ үлдсэн бол тухайн эмэгтэй жирэмсэн гэсэн үг. Хэрвээ тухайн түлхүүр цоожинд ямар нэгэн өөрчлөлт ороогүй, савны ёроолд мөр үлдээгүй бол тухайн эмэгтэйг жирэмсэн биш хэмээн үздэг байжээ. Бүсгүйнүүдээр шалгах арга. 16 дугаар зуунд амьдарч байсан Жак Гулеммо хэмээх эмч тухайн эмэгтэйн нүд рүү хараад түүний жирэмсэн эсхийг нь хялбархан тодорхойлох боломжтой гэжээ. Учир нь түүний үзснээр жирэмсэн эмэгтэйн хүүхэн хараа нь өөрчлөгддөг байна. Жирэмсний 2 сар эхлэх үед бүсгүйнүүд гүн суулттай, хүүхэн хараа нь илт жижигэрсэн, зовхин унжсан нүдний булан хэсэгт судснууд бүдүүрч нүдэнд бүдэг улаан судал үүссэн байдаг хэмээжээ. Хэдийгээр энэ нь бодит үнэн биш хэдий ч жирэмсний явцад эмэгтэй хараанд өөрчлөлт орох магадлал өндөр байдаг. Шээсээр шинжих. 16 дугаар зууны үеийн Европын орнуудад эмэгтэйчүүдийн шээсний өнгө үнэр гэх мэт бусад шинжүүдийг нь ажиглан жирэмсэн эсхийг нь тодорхойлдог байжээ. Зөвхөн жирэмсэн гэлтгүй бусад хүмүүсийн өвчний он шиг ч мөн ийхүү үздэг байв.
Түүнчлэн шээсийг улаан дарстай холж тэдний хоорондоо эсэлдэх байдлаас нь хамаарч шалгадаг байжээ. Учир нь жирэмсэн эмэгтэй шээсэнд агуулгадах уурагт дарс хариу урвал үзүүлдэг байна. Сонирхолтой нь жирэмсэн эмэгтэй шээс улаан дарстай төдийлөн нийцэж уусдаггүй ажээ. Чэдвикийн шинж тэмдэг. Жирэмслэлтийн ихэнх үед их хэмжээний цус бэлэг эрхтний ойролцоогоор хуримтлагдсанаар умайн хүзүү, өтрээ болон бэлгийн уруулан цэнхэр улаан хүрэн өнгөтэй болох магадлалтай байжээ. Францын их барих эмч Джеймс Чэдвикийн хэлснээр жирэмслэлтийн ихэнх үед буюу ойролцоогоор 6-7 хоногтой үед эмэгтэй хүний умайн хүзүү болон өтрийн баг зэрэг хөхөвтөр улаан хүрэн өнгөтэй болдог байна. Учир нь энэ үед цусны эргэлт бүсгүй хүний тэр орчимд илүүтэй эргэлддэг учраас тэр ажээ. Мөн 1836 онд Францын их баригч эмч Джеймс Чэдвик жирэмсэн эмэгтэй давстай зүйлд ихээр татагддаг болохыг тогтоосон байна. Ингээд үүнийг Чэдвикийн шинж тэмдэг хэмээн нэрлэх болжээ. Туулайгаар сорих. 20-р зууны хүртэл туулай, хулган, хархны амийг золиослон хийдэг жирэмсний тестийг ашигладаг байжээ. 1920 онд Германы эрдэмтэд болох Селмар Ашхайм, Бернхард Зондек нар эмэгчин туулай, харх, мэлхий зэрэг амьтдаар ийхүү жирэмсний сорилтыг хийдэг байв. Ингэхдээ тэд шалгахыг хүссэн эмэгтэйгийнхээ шээсийг тэдгээр амьтдад тарьж хэдэн өдрийн дараа шээс шахуулсан амьтад өгвөл тухайн эмэгтэй жирэмсэн, өгөхгүй бол жирэмсэн биш гин. Учир нь жирэмсэн эмэгтэй шээсэнд маш хүчтэй даавар агуулгаддаг тул амьтад түүнийг нь тисэж чадалгүй өгдөг байна. Жирэмсэн эмэгтэй шээсэнд өндгөвчний өсөлтөнд нөлөөлөх даавар байдаг болохыг олж илрүүлсэн байна. Ингээд жирэмсэн эмэгтэй шээсийг туулайн бүжин, харх, хулган зэрэгт тарьж өндгөвчин томорсон хэсгийг шалгахын тулд 5 хоногийн дараа нядалж задлан хийдэг байжээ. Мэлхийн сорил. Хэдийгээр энэхүү сорил нь туулайн сорилтой ижил зарчмаар ажиллагч азар сорилтонд орсон мэлхий амьд үлддэг байжээ. 1940-од оны үед хэрэглэж байсан гэх энэ аргаар хэрвээ мэлхийн савнд жирэмсэн эмэгтэй шээсийг гэвэл 24 цагийн дотор мэлхий төрсөө шахна гэдэгт тухайн үеийн зарим эрдэмтэд итгэдэг байжээ.